24/7. Ok, da. Хай, бомбоёр дөрөвдлөөс угаан. За, өөр бас бичлэг бэлтгэж оруулах зам байсангүй нэлээ. Хэцүү байлаа. За, юу нь хэцүү байгаа гэвэл нуруу нэлээ өвчтэй. Сүүлийн одоо 2 жил хэрэгтэй нуруу өвдөж байгаа. Үйл төртэй ажиллаж байгаа хүмүүс ер нь ихэнх нуруу нэлээ өвддөг. Та бүхэн мэдэх бах. Гадаад ажиллаж байгаа хүмүүс олон цагаар сууж ажилладаг, эсвэл зогсож ажилладаг, эсвэл хүнд юм өргөдөг ч гэдэг юм уу. Энэ талаас болоод нуруу нэлээ өвддөг. За, би бол өнөөдөр энэ дугаарыг бол нурууны өвдөлтийн талаар та бүхэнтэй бас өөрийнхөө кейстерээс хуваалцъя гэж бодож байна. Одоо бол би нуруундаа хагалгаа хийх үгүй юу гэдэг дээр ерөнхийдөө баг яригдчих хэмжээнд хүрсэн байгаа. Уг нь бол анх зүгээр мэдээч чех дэрсэн. Тэгээд үйл төрлө олон цагаар ажилласан ч юм уу, эсвэл баг таавсан гэмтэл үг гэх мэт олон зүйлээс бол нурууны асуудал байт юм байна. Тэгээд хүмүүс бол шууд барай хийлгдэг, эсвэл шууд хагалгаанд ордог. Янз бүрийн дур мэд, янз бүрийн эмчилгээнүүд хийдэг юм байна. Тэгэхээр зэрэг энэ бүгдээс бол татгалзаад хамгийн түрүүнд юу хийх ёстой гэж гэдэг юм уу? Энэ талаас нь илүү бас нуруу нүдэд магадгүй яа гэм блэ гэж байгаа хүмүүс байх юм бол хэрэг болох болов гэдэг үүднээс оруулж байгаа бичлэг шүү. За, окей. За, би бол хамгийн анх бол нэг зураг дарж байгаа бол ингээд үсрээд зураг даруулж байгаа ингээд үсрээд ингээд үсрээ гэдэг нэг хүн зааж өгөхгүй ингээд бол нурууныг эвгүй болсон. За, тэрнээс хойш бол сакс волейбол тоглож байгаа үсрээд буухад бас нэг эвгүй болсон ч гэдэм ингээд баг өвдөлтүүд ингээд мэдрэж эхэлсэн тийм зүйлсүүд бол нийлэн байдаг. Тэгээд тэрийг бол тоохгүй тухайн үед нь жоохон тасгал хийдэг, эсвэл нөгөө өвчин амдах тос түрхдэг ч юм уу. Ийм байдлаар ингээд арга цагаа яваад исэн. Тэгээд үндсэндээ бол яг анх тэгж одоо ахтар өвдөж эхэлснээс хойш бол жилийн дараа гэхэд нэг ахтар татаа төлөлд чадхаа болоо. Тэгээд булчин цулдах тариа мариа хийгээд ингээд зүгээр болжсэн бол сая бол нэг сүүлийн 2-3 сарын өмнө бол бас нэг ахтар өрх гэсэн чинь татаад. Тэгээ тэрнээс хойш бол өвдөлт нь бүр ингээд арилахгүй байгаа, маш хүнд байгаа. Шөнө унт чадахгүй сэрж байна. За, өглөө болоод орноос босох зур боо юм бол чинь гэх мэт ч юм уу. Яг нэг гуя дагаж өвддөг, одоо сүүж рүү хатдаг, за, эрүгэндэг, бадаардаг тийм. За, энэ өвдөлтийг мэдэрч байгаа хүмүүс бол ойлгож байгаа бах. За, зарим бас над руу өөрийнхөө кейсийг ярьж явал бүгцэн хүмүүст маш их баярлалаа. Яг гэвэл одоо энэ өвдөлт бол үнэхээр зөвөртэй хэцүү байгаа учраас бас хүмүүст ямар одоо алхмаар ингээд явах зүй юм бэ гэдгийг л амьдаа ойлгох гэдэг юм шүү. Тэрийг ойлгоорой. За, би бол ойлгохдоо хамгийн түрүүнд хийх ёстой зүйл бол өвдөөгүй байгаа дээрээ та тасгал, сунгалтын тасгалууд одоо ямар нэгэн одоо нурууны тасгалуудаа хийж явах ёстой юм байна гэдгийг нэгдүгээр бүр мэдэрлээ, ойлголоо. За, дараа нь бол хэрвээ таны нуруу өвдсөн байгаа бол яг аль үе завсар, яг юу болсон гэдгээ мэдхийн тулд та MRI зургийг хамгийн түрүүнд авахулаарэ гэж зөвлөх байна. За, MRI зургийг бол тухайн хотынхоо амьдарч байгаа хотынхоо невролог буюу одоо юу гэдэг нь мэдрэлийн эмч дээр очоод ингээд ийм байна, би зургийг авахулах гэсэн ингээд тэгэхээр чи зэрэг хамгийн ойрын хугацаанд хаана авахулж болох вэ гэдэгт заагаад өгөн. Тэгээд зургийг авахулсны дараа та өөрийнхөө зургийг сэдин дээр бас давхар аваад өөрөө харах хэрэгтэй. Өөрөөхөө мэддэг одоо таньдаг хүн, амтг, найз нөхд байвал, магадгүй юм ч хүмүүс байвал үзүүлэхэд бас гэмгүй юм байна. Би бол тэгсэн хүмүүсээс нэлийн зөвлөгөө авсан. Тэр одоо өөрийн чинь мэдрэлийн эмчдэр бол тэр зургийн одоо юу гэдэг хуулган гэдэг юм уу очоод тэр хүн чинь ийм юм байгаа юм байна гэдгийг чинь бол уншиж байна. Тэрнээс гадна бас өөрөө хилээд сэдин дээр ингээд буулгаад авчиж бас болдгийн шүү. Тэгэхэд тэр сэдинийхаа зургийг хэрвээ Монголд таньдаг одоо эмч ч юм уу тийм байвал бас үзүүлээд ингээд асууж лавж яхад бол гэмгүй байх гэж болов ойлгосон. За, дараа нь бол хит хүнд юм өргөөд мэдээж ингээд байнга гайгүй болонгуут нь хүнд юм өргөөл, гайгүй болонгуут нь хамаагүй өвсөрч харайжгүй байл юм уу, ийм байдал байж болохгүй юм байна гэж ойлгосон. Тэгэхээр ямар ч байсан хамгийн түрүүнд хийх ёстой зүйл чинь бол MRI зураг шүү гэж би бол зүгээр хуваацаа бол бодсон. Тэгэхээр та хэрвээ магадгүй Чех улсад, магадгүй Европ хааны газар ажиллаад уу уу нуруу ч өвдөд, эсвэл ингээд нуруу юм уу, бөөр юм уу, юу юм мэдгүй юм өвдөлт мэдрэгдэж байгаа бол та хамгийн түрүүнд MRI зураг авахулаад за яг аль үеийн болохгүй байгаа юм бэ гэдэг ч юм уу. Тэр байдлаас нь эхлээд хөөгд явуул зүгээр юм байл шүү гэж бодож байна. Тэгсний хадараа
зүү тавиулахын дээр үү, бариулахын дээр үү, эсвэл тасал хөдөлгөөн хийхин дээр үү, тэ эсвэл бүр одоо хагалгаанд орох заалтай болж байна гэдэг чинь MRI зургаар гарч ирдэм байж шүү. MRI зургийг за чихэд бол томограф гэж хэлээд байналаа. Тэгэхээр томограф зурга авахгүй бол чиж яг аль эмчилгээ надад тарах вэ гэдгээ одоо хайж ингэж эхлэмээр юм байлээ шүү гэдэг та бүхэнд сануулъя. Ягаад гэвэл өвдөлт бол үнэхээр хэцүү мэдээж нуруу гэдэг бол гол тулгуур, тэгээд ажиллаа хийж чадахгүй хаагтлаад ингээ гэрте байгаа юм байна гэдэг бол тийм бүсэх зүйл биш. Тийм учраас нуруу чирвээ жоохон ч гэсэн өвдөж байгаа бол яаралтай та юм шиг тандаарай. Тасгал хөдөлгөөнө хийгээрэй. Зүгээр болонгууд нь гайгүй болонгууд нь күрэж битгий яваарай гэж та бүхэнд сануулах байна. Тэгээд MRI зурга авах бодоод харахлаар зэрэг угаасаа яг ингээд одоо энд харагдаж байгаа шиг ингээд зүйлч энэ гараад байна те, аль нь улмын аль хэсэг нь дарагдсан байгаа, тэгэхээр энэ хэсэг нь хэдвээр судсаа дарцсан байгаа гэдэг ч юм уу, ийм байдлаар ханддаг юм байна. Минийхэн жишээ нь одоо жилийн өмнө бас MRI зураг авах болоход миний өвдөлт ба одоо зөврийг онцлоод за энэ тамагдуу 5 дугаар судас дарагдсан юм шиг байна гэж онцлоо. Одоо ингээд ийм тан одоо ингээд бизнес хэмжлэг гэж ийсэн болвол сая одоо өвдөлт бүр ингээд ихсэд байна гэдэг, ингээд дахиад очиод зураг авах болоод ингээд бол энэ өвдөлтийн шинжийг нь харахад 5 биш 11 дугаар судас байна гэдэг ч юм уу. Ингээд маш нарийн зүйл байдаг юм байна. Тэгээд тэр судас центр руу хатгаж үзээд хэрвээ бүр болохгүй бол хагалгаанд орох яах вэ гэдэг эмчлэрийн зөвлөгөөнөөр шийдэн чи гэдэг юм уу. Ийм байдал бүр үрдэг юм байна шүү. Тэр нуруу чи өвдөг байгаа бол та маш хаттай байна. Өглөө болгон босоод дасглаа хийгээрэй. Тэр одоо YouTube сошиал бүх газар одоо тэр нурууны дасгалууд байгаа. Тэгэхээр тэрийг одоо өвдөөгүй байгаа дараа хийх юм бол илүү одоо үр дүнтэй сайн юм байна. Өвдсөн тохиолдолд бол дур мэдэж хамаагүй битгий хүчтэй болох, гаргуулах ч гэдэг юм уу. Эсвэл ямар нэгэн дур мэдсэн өөртөө тийм эмчилгээнүүд битгий хийгээрэй. Эхлээд яг оншоо зүг болох юм бол MRI зураг авах болоорой л гэж та бүхэнд зөвлөх байна. За энэ байна. Тэгээд ойрд бол нуруу өвдөлт гэртээ байгаа учраас бол нэх айх таараа айлч цугаалж зураг дарж амжихгүй байна. Яг студ банк гэрийнхээ хажууд болохоор зэрэг яг эрт зураг даруулъя гэж ирж байгаа хүмүүсийн жирэмсний зураг ч юм уу, гэр бүлийн зураг, хөрөг зураг, бэбигийн зураг ч юм уу, тийм амж байна. Удахгүй нуруу ер нь гайгүй болно гэж итгэж байна. Тэгээд ганц 2 сарын дараа гэхэд ер нь бол нэргээд аялаад сайх эхлэх байх. За тэр үедээ бол гой зураг бичлэгээ оруулна. Тэр болтлууд бол өөрт байгаа одоо хаартан дээр маш их дата байна. Тэгээд тэднийгээ боловсруулаад бас сонирхолтой оруулаагүй бичлэг юмнуудаа хэвлүүлэх жоохон цаг зав гарах юм бол хийгээд та бүхэндээ бас гоё зураг үзүүлгээ одоо үзүүлэх хичээнэ. Саяхан бас нэрэ оны дараахан 2 сард өнөө цагаан сарын өмнөх Instagram болон Facebook аккаунт хакерд болсон. Багхгүй тэгээд ер нь бол шинэ аккаунт нээсэн байгаа. Тэгээд та бүхэн сошиалор миний аккаунт Facebook, Instagram аккаунт бол шинжлэхсэн. Тэгэхдээ ер нь бол хуучин нэрээрээ гэж ойлгоч болно. Ийм байна. За ингээд та бүдэд эрүүл энхийг хүсье. Ингээд удахгүй гоё зураг бичлэгээр хийгээд болцгаая. Бумбу 24/7